Манхан сумын оролцогч Цэнд хорлоо та бүхэндээ загчин аман яриаг ярьж сонирхуулнаа. 100 жилийнхаа зузаан түүхийг цугтаа бүтээлсэн таанстаа өөн баярын мэндийг өргөе. За. Мөнглөөг чулуутай мөкөлн урсдаг сэнкрийн голоос ундаалдаг болохаараа тэрүү аргурун сэнкэрт аман бэлэгтэй хүмүүс олон байсны жишээг олзуурхан таанстан хүргье. Ямпилго өртөөнө адуу хариулж яхад нь албад ирнэ. Унаа бэлдэрэ гэсэн. Нөгөө ямпил гүү бариад дэмэлцэн. Албанд ирээд би гүү унахгүй гэсэн. Оо, богдээ богд бөксий халиачгүй чи. Гүйдэлгүй жороо гүйнээс хардим гүн сайд та икээс төрсөн лавта. Уур килэн гитэн бадраахгүй. Урам зоригитэн сэргэнэ. Унаа явтан гэд гүүгэн унуулаа явуулж чижээсэн юм гэдгээ. Мөн жавартай жилэнтэй нэгэн цагт Ямпилийн сүйрээс яман кэл хайсан мэдээ сум нэгдлийн даргад ирсэн. Сум нэгдлийн дарга нийтийн оноо баалаас хоошин Чингасын ямар ажил болж байна гэд нэлээд ширүүхэн жирийн эстайгаан жирийгээд Ямпилинд очсон. Болцол дуралдаантай цагт юун болчмгон болж байгаа юм Ямпилгоо гэдэг гисэн чинь. Болцол дуралдааны чинь бодоогүй биш би бодлаа. Боломжийн түүн энэ болж ядлаа. Жаварт хэвтсэн маал битгий хэл жаргаж некий көнжилд хэвтсэн бүсгэ маань кэл хайчглаа дарга гэсэн. Нөгөө дарга чинь эмчхөө ганцаараа ночсон дээр нэврээсэн жоохон имээгаад маал мал гэхээ хажуугаар малчтыг бас ботох юм байна гэд. Түүнээс улбаатай дарга нар эврестэй айлчлах болохоор эмнэлгийн цагаан богцыг эмээр дүүргээд эмчэн дагуулаа явдгийн учир эннээс улбаатай юм гэдгээ. Алтан гэрэл гэдэг аман бэлэгтэй хүмүүн Адууна хэрэгээр аймгийн төвд байцаагдаж Кэлцийн үдийг сахиж кэт хонж кэр удсан юм дээ. Кин нэгэнтэн харгалдаж гинэ. Ар гурван сэнкэр нутагтай билээ би. Алтаа жав булган жав күйдтэй билээ. Алтаа хангаагаан дүүл юу байд ар гэртэн оччим байдгаа дахин сууж суужэнэ гэж гин. Мөн нутгийн задгаа бэлчээрт нэг нь күйтэй таарал. За аяа ах маань нэлээд сайхан соним кэлтэн гэд ингэсэн чи. Нэлээд сайн соним сонсъё гэдгийм болж миний хүн нийтийн дунд байдим нингараас хүрээд асуу. Ахтаа нь адуу мал алдуул хайгуул асуусан нь улас тааралдах юм аа гэж гин. За дараа үеийнх нь ам бэлэгтэй хүмүүн күрэл цаграг гэдэг хүнтэй төөрч бүдэлсэн машинтай улас тааралдаад маань хааш явж гэнэ гэсэн. Гү таансыг хааш явж байгааг би ягж мэддэм гэдэгсэн. Энэ зам сална уу гэсэн. Гү техникэнтэн дугуй салдгүй мэс болжим зам өгч салдлаа гэсэн. Тэгээд төөрт бүдэлснээ хэлэхтэр оо богдээ богд ботхнаа бодон бодын явсаар ботхнаа аман гартлаа нэрлээ юу гэж замын зааж өгсөн гэдгээ. За тэгээд нэг гэрийн көмөн күйдтэйгээ нь адуу көөрөлнө гэд гарсан. Нөгөө бүсгөө гэртээ нэлэн төр ар гисэн байлгүй ах уу байж атал цай аваад ирөө гэд хайкирсэн. Нөгөө бүсгүй чинь гүцэндэн байсан бич байсан цайган гүцэндэн хийгээд гүйхийн наан яваад хашаагаараа нь орсон чинь хашаа дүүрэн хүмүүн болж ич гинэ. Нөгөө күрэл цагирэг чинь цайн альдаан ч хөрчгөө күрэл цагирэг нь үгүй наад гүцээ нөгөөд өгч би гүйцээгээд нэг ерээгээд өгсөв гэд. Гүцийг аваад 10 ордгой хайсанд нь байна уу? Ака чандгой авгаад нь байна уу? 20 ордгой хайсанд нь байна уу? Хоёр чиндгой бисгүйд нь байна уу? Хөрөө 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 алтан дэлхий акта халдым амтэн хүмүүс нэлээд цангаж гэгээд гэж савын ерээсэн. Тэгээд энэ амын яриа болохоос илүү ард түмнийхээ дунд алтан сургамж болсон учиртай юм аа. За таанстаа баярлалаа. За ингээд та бүхнийхээ өмнө Ядан базар ах маань зарчин ардын аман зохиол Цэцэн хүү гэсэн зохиолоор оролцож байна. Ирэтэн урдын цагтаа нэгэн цэцэнхүү заммаар явж байгаа тулгын гурван чулуу тулж цайгаа чанжил ууж сууж гиндээ. Яхаг энэ үед ноёныхаа ирж цэцэнхүүгээ усан ямар байна гэж асуухад цэцэнхүү хариулж байна. За ноёнтон минь усан тасхар байна да гэхтэн ноёны кэгийн уур хилэн хөрчил зэхо чаммаа усны харцааныг асуусан уу усны игэл багыг асууж байна гэхтэн цэцэнхүү хариулж байна. За ноёнтон минь хумбан цагаан тоогоороо нэг хутгаа дардал үлдсэн хэсэг дээр хэдэн мал ороод гарчил байлаа. Та өөрөө явж болгоохгүй юу гэж өөхчгөө цагаан угаа сууж гинэ. Ноёны хайгийн уур хилэнд хүрчил ноён дон ирж айлсан ноён хоёр хайг яв цэцэнхүүг барьж ирэгэхтэн ноёны хоёр хай цэцэнхүү дэржил манай ноён чамааг бариад ирэгэхтэн цэцэнхүү хариулж байна. За ноёнтон минь танаа ноёнтон хоёр амтаа болсон болвол нэгээр нь хоол идэж нэгээр нь цай уу гэж хэлхөөдэй гэж хэлээ явж гиндэ. Яхаг энэ үед ноён үдэн дээрээ явган судлаа сууга нүүр гараангуа суухтан цэцэнхөө шууд гэртэн ор олог дээрээ суусан ноён нүүр гараангуа дуусаад цэцэнхөөг олог дээрээ сасун байхыг үзсэн. Зэхөө чаммаг наад олог дээр чи ямар амт ямар хүн суу гэж хэлж өгсөн бол доо гэхтэн цэцэнхүү хариулж байна. За ноёнтон минь танд нохосуудыг ямар амтын ямар хүн хэлж өгсөн юм бол доо гэхэд нь ноёны уур хилэн хөрчил зайхөө чи тийм сүрхий юм бол үнийг хэлээд орох гэж оловгоо заахт нь цэцэн хүү хариулж байна. За ноёнтон минь хонинд байхтай ноос гэдэм хэргэж аваад дунгуус гэдэм илүүлж элчгээгээд эсхэ гэдэм гэхэд нь ноёны уур хилэн хөрчил зайхөө чи тийм сүрхий юм бол үнийг хэлээд орох гэж зоогныхаа ширээг заахт нь цэцэн хүү хариулж байна. За ноёнтон минь ургаа байхтай мод гэдэм зүсэж харуулчгээ банд гэд илүүлэлтгээ ширээ гэдэм гэхэд цэцэн хүү дэлгцэн ноё буруу хараа суусан мэгэнлээ. За та бүхнийхээ өмнө Баяндагваг урьж байна. Та бүхэндээ алтан тээлийн магтаалыг сонирдуулнаа. За манай Баяндагийн мандаагаа байсан бол ингэж уншсан баха. Чамбагаруу таван хүмүүс цастай жаргадан талтан лэг цастан цагаан өрөглөөдөн наран дорхона ялтагана цагаан ачуур зангидсан мянгад дүүдийн дүрээр цаана нэг л тоодхон ишэх шиг л санагдна. Мэнжтэй болгон тондог буянта мянжтэй болгон тондог буянта мэлзэндэлэг ховдо ховдоно баяна нутаг бэлдэ ховдоно ёсон эрдэн билээ. Халах захчин дөрвөө торгууд каза хуранга мянгад уул эмнэгтаахан дууса аягта цагаан хажууга арчны сайхан өнөр ханглаа заливаа нутгийн ахан дуу аягта цагаан хуваажууга далтага магтан дууцгааж бай. Хөрцөн дээр нь хөрөн солонгоор шүмхний баярыг ховдон баяна нутаг бэлдэ ховдон ёсон эрдэн бэлээ. За ингээ та бүхэндээ эрүүл энхийг хүсээд нэг явчихъя. Тэгээд та хүн уучлаарай. Өглөөдөө жингэр уняртчлавад өдөр дундаа суунаглаачилвэдэг үгэннүүдэ. Үеийн үетэй өнтө тархан байдаг өргөнд баяхан буураа далтаа ханга хоёр бидний бэлдээд буурга сулаас модон чимэгтэй Бүлгийн урсан усан ундатаад өргөн түмэн хүүдэр өндөр ваян аа ханга нутаг минь гэвгэн нүл хан буран ханга байна хатан сайхан ханга байна өргөн түмэн хүүдэр өндөр ваян аа ханга нутаг минь гэвгэн нүл Ородэрэн ватада олон янзын бэлчээртэй өргөн түмэн хүүдэр өндөр ваян ханга нутаг минь гэвгэн нүл ой шүүгсэндэ онцгой сайхан ханга байна өргөн түмэн хүүдэр өндөр ваян ханга нутаг минь гэвгэн нүл мөнхө тасан ихтэй мөдөгөр чулуун оргилтоо өргөн түмэн хүүдэр өндөр ваян ханга нутаг минь гэвгэн нүл. За манай муу баригатын талигаа шишдэг тах байсан бол Монгол жинхэнэ загч ардын биелгээний аяг ингэж тоглох байсан баха. За та бүхэндээ эрүүлэн хүсье. За баярлалаа. За одоо хамгийн сүүлчийн оролцогч маань Буруу багийн оролцогч Чулуун цэцэг загчин аман яриагаар оролцож байна. Кизагаан манай нутагт кох өндрийн бөгсөнд хоёр охтой нэг самган байж гинэ. Гүа хоёр охин нь ичмхээ гэж жигтэйх нь. Хүн амтнаа нүд нүүрлүү эгцэлж халиадгүй. Аа харин ажилтаа төрөлтэй гэж ярих юмгүй. Сой унтчаатал баркарсан их дуута көнгөн тэрэг дуугараад баригадын дарга ирлээ. Жаа эмээ мангадар сумын төвийн улаан буланд хурал номтой үзлэгтэй гэж ирээл юм хэлнэ. Гүа үзлэгтэй гэж үхээрэн хэлж байгаа юм чи гихнэ. Нүд халианаа шүд авна. Охид эмэст онцгой үзлэгтэй гэж хэлээл явуулаа. Өрүүн би эрт тусаад хоёр океан дагуулад хурал додоод чигнаад сууж яхна дарга босоод Монголд цаан чинь хоёр нийгэр орж ирээд сэврүүдэд нь догтараачих гинэ. Тийм болохоор таанс үүг сайн кэргэлцгаатна гэж хэлээд нэг ийм бижгэн бижгэн гэлгэр хүйдэтэй юм тарааж байна. Гэхдээ би тэрнээс баахныг л авлаа. Ийгээд хэдэн хоног өнгөрснөө дараа баригадын дарга айлуудан хэсээд ороод ирлээ. Татай базар байна. Өнөөх самган чинь олгоотой тусан хэвтэй бэлгэвчин дотор өнөөх баахан шар тусан түнтийтэл чигчгэж түүнээсээ аваад дарга даамлуудад бариад өгч яхтай. Одоо их чинь цугийн хэрэглээ дууслаа. Дахиад ирвэл элэдийг өгцгаатна. Хоржигнуур савны оронд тавтай гэж хэлээд баригадын даргын хажууд очиж зогсснаа. Жаа хүүн. Өнөө хоёр нийгэр чинь дахиад Монголд ирвэл манай хоёр охийг хамруулад өгдөм шүү. Залуу насандаа юм үзэж, юм сурч авг гэж загсан билээ л татай базар байна.